дээр бирч буй халоонгүй буланд газарчээ. Маргад эрдийн ус тэнгэр маш тод харагдах дүрд гайхамшигын ертөнц. Арлууд агуу дэлхийх нууцлаг зүйс Момба нэг хоёр эрдний ертөнцийг судалж байна. Булан тэд үсэрч үсэрч тоглодог халоонгүй булан гүрийн хөрөө нээж байна. Момба нэг нар булангийн дундуур хөвж байна. Шохин чулууны оргилууд тунгалаг устай тэд тогшдог. Арлаас арал хүртэл тэд зэлж хөгжөөж халоонгүй булан зугаа цэнгэл эрхэн байна. Хөвөгч тосон талдагуйд Момба нэг нар хөгжилтэй дэлгүүн ус хийдэг. Маргад эрдний нусаар тэд шумбад шүршиж зураас бүрээр адил явдал бүтээ. Ширэнгийн ойгоор бүрхэгдсэн арлуудаас эхлээд болор дүнтэр агуй хүртэр Момба нэг хоёрыг шидийн давалгааг судал эдэргэлт бүрт эргэлт бүрт халуун бэгийн гайхамшгүй тэд суралцах боллоо. Нэг нар булангийн дундуур хөвч байна. Шохин чулууны оргилууд тунгалаг устай тэд тогшилдох. Арлаас арал хүртэл тэд зэлж хөгжөөж халоонгүй булан зугаа цэнгэл орхон байна. Маргад эрдийн тэнгис дээр савиар аялахдаа Мамба нэг хоёр зэрлэг бөгөөд эрх чөлөөтэй. Нарлал тэнгэрийн дор шохон чулуун агуугаар дамжин тэд гэлэлцэн нүдээр хамтдаа аялж байна. Мамба нэг нар гор хөрөр дүүрэн зүрх сэтгэл халуун бэд тэд маш хайхран өчгүй байдаг. Шохын чулуун ус цэнхэр устай тэд булан шин дүрсэн жараар хийж байна. Лайк дарж хуваалцаарай.